Анх 2019 онд энэ сургуулийн байранд цэцэрлэг, бага сургууль зэрэг хичээлдэг байсан. Гэвч сургуулийн сурагчид цэцэрлэгийн хүүхдүүдтэй холилдож, суралцах орчин бүрдэхгүй байсан учраас 150 хүүхдийн цэцэрлэгийн байр сургуулийн хажууд шинээр барьж цэцэрлэгийг нүүлгэн шилжүүлжээ. Харин бага сургуулийг өргөтгөж, бүрэн дунд сургууль байгуулах шийдэл хүрсэн нь өнөөдөр биелэн олж байна. Хэд хэдэн одоо сургуулиуд бол ашиглалтанд бол орж шинэ одоо барилгатай болж байгаа. Өнөөдөр тэдний нэг нь энэ тэмүүлэл одоо ус дунд сургууль, энэ тэмүүлэл дунд сургууль 2019 онд байгуулагдсан. Өнөөдөр бид одоо өргөтгөл хийснээрээ бас одоо хүүхдүүдийн багш нарын ажил нөхцөл боломж нь одоо бас нэмэгдүүлж байгаа. Хүүхдүүдийн одоо сурах боломжийг одоо бас дээшлүүлж байгаа. Энэ сургууль сурах хүүхдүүдийн тоог одоо бас нэмэгдүүлж байгаа. Ийм сайхан одоо боломжууд үүсэж байна. За Өвөрхангай аймаг бол боловсролын салбарт бол сүүлийн 20 гаруй жил ерөн ихний гурван байр байн одоо ижилхэн ерөнхий шалгалт болоод бусад одоо үзүүлэлтээр байн тэргүүлдэг ийм аймаг. За энэний бол одоо гол онцлог нь бол мэдээж бас орон нутагт олон одоо томоохон төрөлчин сургуулиуд, гүнзгий сургуулиуд бас олон байж ич энэ өрсөлдөө нэмэгдснээр бол энэ амжилт гаргадаг гэж ингэж үзт юм а. За энэ жилийн хувьд ч гэсэн одоо Өвөрхангай аймагаас нэг 5 хүүхэд 800 оноо авсан байна. За мөн одоо улсын хэмжээнд урьдчилсан дүнгээр бол бас л одоо энэ жил Өвөрхангай аймаг бол эсдийн үржилттэй улстай бас тэргүүлж байгаа юм байна. За энэ бол мэдээж бас сүүлийн жилүүдэд энэ улсын их хурлын гишүүд орон нутгийн зүгээс боловсролын салбарын хөрөнгө оруулалт асар хийж байгаа. Сургуулийн өргөтгөлийн байр ашиглалтанд орсноор хүүхэд олон төрлөөр суралцах боломж бүрдэнэ. Нөгөө талаар 10 ихэр сумын бусад сургуулийн анги дүүргэлтийн ачааллаас үүрэлсэн. Одоо энэ сургуульд спорт зал дутуу, спорт заалын хөрөнгийг их үсүр нь олдвол эх оны төсөвт суулгуулна гэж салбарын сайд нь хэллээ. За Өвөрхангай аймаг бол 31 ерөнхий боловсролын сургуульд 22721 суралцагч өнгөрсөн хичээлийн жилд суралцлаа. За сүүлийн 5 жилд бол Өвөрхангай аймагт бол нийт аймгийн хөрөнгө оруулалтын 80 гаруй хувь нь зөвхөн боловсролын салбарт зарцуулагдсан байнамаа. За тэгээд ер нь бол хүүхдүүдийн маань сурч хөгжих орчин нөхцөл дээшиж байна. Барилга байгууламжийн чанар хүртээмж сайжирч байгаа. 10 ихэр суманд бол анги дүүргэлт эйжен коэффициент 0.5 пунктээр буурсан ийм үзэлтэй байгаа маа. Ийнхүү үр ангаачуд шин сургуулийн үлгэдлээ. Сургуулийн нээлтэнд оролцсон улсын хурал, засгийн газрын гишүүд өнөөдөр мөн энэ үеэр төрийн дээд одон медаль гардууллаа. Тодруулах юм бол академич хорлогийн нэрэмжит аймгийн тэргүүний 2 дугаар сургууль болон оргийн нэрэмжит хөгжимд драмын театрыг ерөнхийлөгчийн зарилгаар алтан гадас одонгоор шагналаа. Манай Өвөрхангай аймгийн сургуулиудаас 2 дахь шагналыг авах гэж байгаа юм. 1-р 10 жилийн сургууль 2016 онд алтан гас удаа авсан. За түүнээс 5 жилийн дараа Монгол улсад тусгаар тогтнолын 100 жилийн ардын хувьсгалын 100 жилийн ой босгон дээр 2-р 10 жилийн сургууль шагнагдсан юм аа. Өвөрхангай аймгийн нийт хөрөнгө оруулалтын 80% нь зөвхөн боловсролын салбарт хийгдэжээ. Аймгийн хэмжээнд 31 сургууль 48 цэцэрлэг ажилдаг. Хичээлийн шинэ жилийн бэлтгэл бүрэн хангагдсныг албаныхан хэлж байлаа.